자, 수호글린 다르기 이렇게 보시오 때 Монгол улсын засгийн газраас 2022 оны 1 сарын 25-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн журам батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх судлыг улсын их хурл 2022 оны 1 сарын 14-ны өдрийн нэгдсэн чуулганы хуралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхэд төрийн байгуултын байнгын хороонд шилжүүлсэн болно. 1 сарын 5 гэж уншсан уу? 5 тий. Төрийн байгуултын байнгаараа 2022 оны 2-р тогтоолоор улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхэд бэлтгэх хангах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүн Ганбаатар гишүүдэд улсын хурлын гишүүн Баатар Үлэг, Гэ Ганболд, Жэ Сухбаатар нарын бүрэлдэхүүнтэй байгуулан ажиллаж байна. Байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх хэсэг хилцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас болон улсын хурлын гишүүдээс Журам батлах улсын хурлын тогтоолын төслийн хавсралтанд заасан Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийг өөрчлөх асуудлаар иргэдийн санал авах журам, иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн сонгогчдын саналаар эргүүлэн натах журам, иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажиллах журам тус бүрээр улсын хурлын тогтоол гаргах нь зүйтэй гэж үзсэн тул төрийн байгуулалтын байнгаараа 2022 оны 1-р сарын 17-ны өдрийн хуралдаанаар иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөвлөлийн ажиллах Журам батлах тухай улс орны тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасныг баримтлан явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. Ажлын хэсэг тогтоолын төслийг дагаж мөрдөх хугацааг тодорхой заах, зөвлөлийн гишүүд нэр дэвшүүлэх, иргэдийн төлөөлөгчдийн хуралдааны бэлтгэл хангах, хурлын хороо ажлын хэсгийн үйл ажиллагааг уялдуулан зохицуулах зэрэг зарчмын зөрүүтэй 12 саналын найруулгын 2 санал гарсныг Байнгын хороонд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Журам батлсан тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй саналын тавиболлыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын гишүүдээ иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөвлөлийн журам батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын тавиболлыг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Засгийн газрын хэрэглэх газрын дарга Урамлын Бямсүрэн. Засгийн газрын хэрэглэх газрын орон нутгийн удирдлага зохицуулалтын газрын дарга Пүрвийн Зоригт Баатар. Засгийн газрын хэрэглэх газрын хууль эрх зүйн газрын шинжээч Ганбатын